Бид Британий музейн гол үзвэрүүдийн нэг, Розеттагийн чулууг харж байна. Шилэн харганд байгаа энэ үзвэрийг маш олон хүн сонирхож зургийг нь авч байна. Розеттад зориулагдсан билег тусгалын дэлгүр хэрэгтэй юм байна лээ. Та эндээс Розеттагийн жижигхэн чулуу болон зурэгт хуудас. Мөн Розеттагийн чулууны зурагтай аягч хөдөлж авч болох юм. Эн ч удаа нөхөхийн хойдо ер бусын ач холбогдолтой а энэ ачаар бид анх ероглиф буюу утгад бичиг эртний төр сүсгийн нэгэн төрлүүдийг уншиж ойлгох боломжтой болсон ероглиф бол эртний египтчүүдийн бичиг өсөвөгд 19-р зууны донд үеийг хүртэл бид үүнийг хэрхэн тайлж уншааг огт мэддэггүй байла Эн бичгэн а зурэг шиг харагдах дөрвс бичиг а энэ л бидний төрөвдүүлэг хамгийн гол шилтгээн болж ирсэн л те. Учир нь өмнөх үеийн археологичдод хэл судлаачид тэдний харж байгаа шуумого гэх мэт болон бусад олон янзын дөрсүтэн дөрслж байгаа утгаа шууд илэрхийлж байна гэж боддог байж л те. Жишээ нь шууны дөрс байвал энэ нь шуутай холбоотой гэж үзэж исэн. Гэхдээ үүнд тийм байсангүй. Үнэхээр өндөр хөгжсөн бичгийн хэл байсан. Ингээд Розетагийн чулуун Египтийн иероглиф Дүрс бичиг биш гэдгийг ойлгоход тулсан юм. Эгипт ул дүрс бичиг биш харин авиан бичиг байжээ. Тэгэхээр тэр зураг шиг дүрсүүд бол өөр өөр аяг илэрхийлдэг байсан байна. Үүнийг л мэдснээр бид эгиптийн иероглиф уншиж орчуулах ойлгох боломжтой болсон юм. Ингич хадсан гол шалтгаан нь а энэ чулуун дээр нэг утгатай зүйлээ 3 өөр хэлээр бичвэлдээсэнд байгаа. Тэдээр горон хэлбэл хамгийн доор байгаа бичвэлс нь эртний Грек хэлээр бичигджээ. А энэ хэл нь тухайн үеийн Засаг Захиргааны хэл байсан. Учир нь Македоны Александр Египтийг эзэлж Грекийн засаглыг тогтоосноор Илени гэж нэрлэгдэх Грек соёл нойлсон түүхийн үе эртний Египтэд үсэд байсан явдал. Бид нийтийн тоолны өмнө 200 гари дөний үеийн тухайн ярьж байгаа гэдгээ мартах хэрэггүй. Энэ нь яг л эртний хэрэглээнэний төгсөл үетэй их арим. Аа хэдэн зуун жилийн дараа энэ бичиг ус хэрэглэнээс гарсан л та. Аа тэгэхээр энэ бол 3000 жиллийн түүхтэй бичиг усгийн төгсөл үеийн дурсгал гэж хэлж болно. Харин голын хэсэг нь демотик буюу утгачлбол хүмүүсийн хэл гэсэн нэрте бичгээр бичигджээ. Энэ нь Египтийн энгийн арт иргэдийн ярины хэл байсан юм. Харин <гэцэн> хамгийн дэрэн шашин шүтлөгийн бичиг болох эрглифэр бичсэн байна. Аа ийм бичгээр бичигдсэн бичээсээ Розетагийн чулууг олхороос өмнө тайлж уншиж чадаагүй байсан. Розетагийн чулуу эрглиф бичээс бичээсийн тунд хаадын нэртэ картуш химэх дөрвөлжин хэсэг байгааг олж харж болно. Картуш гэдэг нь Грек хэлбэр гонзгоо урт дүрсийн дотор хааны нэр бичсэнийг хэлнэ. <гэцэн> Энэ үед хаан 5 дахь удаа битэл мэ байсан. Тиймээс бид нэг хааны нэрийг гурван өөр бичгээр хэрхэн бичсэнийг харьцуулсан судалгаар иероглифуудыг тайлж унших боломжтой болсон юм. Энэ ажил бол маш хэцүү ажил байсан бөгөөд тайлж уншихын тулд олон 10 жилийн зарцуулсан л да. Энэ бичээс чулууг аага Наполеон Египтэд аянд ган хийж байх үед түүнтэй хамт явсан эртний судлал сонирхдаг хүмүүсийн нэг нь Розетагийн чулууг анх олж харсан байна. Чулууг анх олох үед хамгаалалтын цайзын бэхлэгээний сууранд ашиглсан байж Мэдээж анх чулуун гүшөөг босгохдоо игетийн сүм хийдийн доторч юм уу эсвэл ойрлцоо босгосон байх. А энд нэг зүйлийг тодотгож хэлгээд энд олдсон чулуу бол том бичигт хөшөөний нэ доод талын хэсэг юм л те. Тэгэхээр хөшөө бүтнээр нь нэлээд өндөр багнаг хөшөө байсан бололтой шүү. Ингээд үунийг Наполион ноттой авч иржээ. Харин яг л Францын Лувр музейд биш Лондон хотын Британий музейд байгаа юм бэ? Англч улс Наполиныг даанд ялснаар уг дурсгалын нутагтай авч авсан байна. Үүнээс хойш эндээ байсаар л байна. Хүмүүс одоо ч хүртэл түүнийг их сонирхон үздэг юм шүү.